Иргэдэд хамгийн ойр ажилдаг орон нутгийн хурлын төлөөлөгчдөд сонгох ээлжид сонгуульд төр засгийн тэргүүнүүд саналаа өглөө. Монгол улсын ерхийлэгч Элбэгдорж Гэргий Болормагийн хамт Монгол Оросын хамтарсан Орос 3 дугаар сургууль дээр байрлах 1951-р хэсэгт очиж саналаа өгсөн байна. Харин улсын хурлын дарга Инхулд Чингэлтэй дүүргийн 1-р хорооны санал авах байранд саналаа өглөө. Монгол улсын ерхий сайд Эрдэнэт саналаа өгч иргэний үүргээ биелүүлж сонгуульдаа идэвхтэй оролцохыг ард түмнээсээ уриаллаа. Хорим 16 оны 10 дугаар сарын 19-ний энэ өдөр бол улс орон даяар орон нутгийн сонгуул болж байгаа бас нэгэн түүхэн өдрөө. Нэг ёсондоо бидэнд хамгийн ойр буюу анхан шатанд ажиллах тэр хүмүүсээ төлөөлөгч болгон сонгодгоо. Монгол улсын төрийн тэргүүний саналаа өгсөн Скватер дүүргийн 3 дугаар хороо 1951-р хэсэгт өглөөний 11 цагийн байдлаар эрс 9.8% байсан байна. Манай хэсэгтэр нийт 2335 иргэн саналаа өгөх ёстой. 2 намаас 4 ажиглагч ажиллаж байна. 2 мандатын төлөө өрсөлдөж байгаа 5 өрсөлдөгч. Та бүхэндээ хамгийн ойр ажиллах хүмүүсээ сонход идэвхтэй оролцохыг ерөнхийлөгч Элбэгдорж онцлон хэлж байла. Энэ удаагийн сонгууль иргэдэд манай хүмүүст хамгийн ойрхон байх тийм сонгууль байгаа. Иргэдэд хамгийн ойрхон ажиллах тэр төлөөлөгчтэй сонгож байгаа юм сонгууль. Тэгээ иргэдийн төлөө хамгийн ойрхон ажиллаж хамгийн их юм хийх одоо хүмүүсээ сонгох юм сонгууль байгаа. Тийм учраас нийт иргэдэд сонгуульдаа идэвхтэй оролцохыг одоо хүсэж байна. Сонгуульд бүгдэд нь амжилт хүсье. Баярлалаа. Аа, тэгээд ард түмэн бүгдээрээ л сонгуулаа өгөөрэй. Сайхан байна. Оо, сая санал өгч гарч ирлээ. Санал сайхан явагдаж байгаа мэн. Тайван сайхан явагдаж байна. Санал өгч гарсандаа баяртай. Хоёрынхаа үргийг биелүүлээл санал өгөөл явж байна. Сонгуульд санал өгч байгаа хүмүүсийн насны байдлыг харахад залуучууд уу юу? 18-25 насныхан эрс муу байна гэсэн мэдээ байна. Иргэд та бүхнийг сонгуультай идэвхтэй оролцохыг уриалж байна. Мэдээлэл хэрэг авсан маань уналтар бэлтгэлээ. Сум дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуул өнөөдөр орон даяар явагдаж байна. Улсын хурлын дарга Миягомбийн холд харьяалагдах дүүрэгтэй буюу Чингэлтэй дүүргийн 1-р тойрог 2036 дугаар хэсгийн санал авах байранд 13 цагт санал өглөө. Чингэлтэй дүүргийн 1-р тойрог 2036 дугаар хэсгийн хороо 2806 сонгогчтой. Өдрийн 12 цагийн байдлаар нийт сонгуулийн насны бүртгэлтэй иргэдийн 17% нь санал өгчээ. Орон нутгийн өөрөө удирдах ёсны байгууллага бол 4 жилийн хугацаанд тухайн орон нутгийн хөгжлийн асуудал, тухайн орон нутгийн өмнө тулгамдж байгаа хүндрэл бэрхшээл юу вэ нүү? Тэр бүх асуудлуудыг дээд чатныхаа байгууллагуудад хөрөгдөг. Дээд чатны байгууллагуудаас гаргасан шийдвэрийг орон нутгаар хэрэгжилтийн зохион байгуулалтдаг үндсэн хуулийн одоо бас ийм одоо чухал байгууллага. Тийм учраас бол энэ өөрөө удирдах ёсны байгууллага байгуулахад иргэн бүр эрхийнхаа дагуу идэвхтэй оролцох нь зүйтэй гэж бодож байна. Нийт 2806 сонгогч санал өгөхөөс 346 сонгогч төр хасалт хийлгэж албан ёсоор тус хороонд 2460 сонгогч санал өгөх ёстой гэж Чингэлтэй дүүргийн сонгуулийн 1-р тойрог 2036 дугаар хэсгийн зохицуулагч Мөнх Амглан хэллээ. Орон 22 цаг хүртэл үргэлжлэх энэхүү санал хураалтаар 21 аймгийн 1613 баг нийслэлийн 9 дүүргийн 152 хорооны 7282 төлөөлөгчийг сонгох юм. Улсын хэмжээнд сонгуульд оролцох насны одоо сонгуулийн насны нийт иргэдтэй хандаж хэлэхэд өмнөх орон нутгийн сонгуулийн эрсийг харах юм бол өнөөдрийн сонгуулийн явц байдлыг бас харах юм бол ер нь нийт дүнгээрээ сонгуулийн эрс бас хөрөхгүй байж болжгүй ийм тал бол ажиглагдаж байна. Тийм учраас бол иргэд олон түмэн сонгуулийнхаа ажилд бол идэвхтэй оролцож сонгуулийн байрандаа ирж саналаа өгөхийг би уриалж байна. Анхан шатны иргэдтэй туулж ажиллах эрх мөдийн удаагийн сонгуулиар тодорхой ёстой. Орон нутгийн сонгууль явуулахад зарцуулагдах төлөвлөсөн 13.9 тэрбум төгрөг байгаа. Иргэдийн эрс хөрөхгүй бол дахин санал хураалт явуулдах хуультай дахиад л зардал гарах учраас иргэд сонгуульд идэвхтэй оролцох ёстой юм а. Мэдээлэл батөргөл үйлчилгээ утгаар бэлтгэ.